Тэгээд одоо өнөөдөр бидүүдийг анх Black Mango тоглох гэж байна. Баахан тийм үү? Манай бие тасаа хадахтай тийм баахан үнэтэй тийм үү? Өчтөр. Баггүй. Тийм. Өнөөдөр бүр та намайг сэтгэлчхи. Бүр та. За, ямар тоглоом тоглох вэ? Бага би сонгох вэ? Нач юм байхгүй шүү дээ. Офлайн гэж шүү. Нач офлайн уу? Үгүй. Их юм байгаа гэж бүр татаг байгаа гэсэн. Тийм байхгүй дээ. Дөөч. Нач офлайн юм уу? Аа юу? Үнч толоогүй гэж нэ. Хо я тиви маши ягаад гэж заагаад байна чи. Ой, дилплет хэ. Ташаан тол дэмж чадахгүй. Ташаан хадахгүй. Би сэнийг юм байна. Ангац. Сэхэ. Ташаага газар дээр тотч түрүүн үлдээ. Тэжил байгаад үй гацсан. Үй. Старай. Үй. Тин. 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 Йовай. Надад тэж дэсэг бөмбөг авах боломжгүй мөн. Ее би үнц. Хайда би нэг юм ахтай. Яа бүү дөхсөөд ах юм аа. Анцоо. Оногцсон шít. Нэг хүн үзэж байна. Сонь үзчихш. Манай нэг сквадд орж ирлээ. Би нэг гасан. Хоёлын нэг тол. Аа, юм байтгүй. Аха. Та. За манай ха. Яг топтой хин ялхул. Хин ялхул. Бүгд тэ.
Хойлонгийн хнель юм яа л та. Хойлон цаар ялсан штэ. Хойлтаа ялж байгаа. Юу юм ялсан штэ. Лөө миний ранкан ээ. Линий дэж штэ. Чөтөл толол ялсан штэ. Яахгүй ба энэ дээр. Фиар би яахгүй болч. Хүмүүс ингэдэг нэг үтэн баахан хүмүүс цоглож. Тэгээд баахан хүмүүс нь тоглох. Бэлгэрч юм. Би өгөн өчтөл тоглохдоо хоёул хийвчсэн шүү дээ. Winner гэдэг хоёулд. Скор. Би тоглохтой. За юу хэлгүүлэх бол хэлэв байж цаа. Яа, одоо цаан яаж вэ? Эцэг эсэж тахт. Тимээ цаан их. Бид хэдэ хийхэд дийцсэн. Ингээд гурван гурван эсвэл эсвэл гурван гурван эс. Гурван ингээд байхад манай ингээд биш. Ийг бүр бичвэлдэг байлаа. Чич. Нэг. Дээшээ 3 4 нис хаша хаша ч 3 юм чи. Тэгээд 4 аа хэний тарай юм. Гүш. А 9 3 биш 4 аа гол. Тэгээд тийг гаргаач. Тэгээд ингэж хийж Манхан би өнгөрөө юу? Би өнгөрөө мөн. Гүйцтэй мэн хаан. Энэ чатан дээр бичдээ.
үхээр. Алла бэнд гүрс. Хачаа. Глиш. Хөө юм чи дандаа л гоё ч дүүс. Ахнас салдаа хийсэн гэхгүй шүү дээ. Зона. Йоо, 2 минут үлдсэн ба штэ. Түүл юм. Байнга сумал зүгээр гэлцүүлээ. Гяцсан. Сандалш юм болгон сандалт. Одоо бүр өөрө хатсан. Би таагүй юм. Та яаж дэмэд гүйдэг би ямар ч мөнгөгүй. Ануу өчтөв хэвсэн. Ним ихэл цаг дуусчихдаг. Йоо, энэ одоо цаана уу? Оо, рил дийш. Сая. Сая гээ. Уучлаарай заан. Заан үтчихээ. Сая ч юм болсон. Ч юм болсон дуучлаа. Цаца ийм болсон. Минийхээс ийм. Яа, оо энэ ото юу вэ? Яа, хоёр цаник нэг үг. Юу ямар ч үхгүй. Хөй. Дүү бүцэхгүй хай. Ай, их хэцүү. Та би батгүй. Миний чи миний тэлдэм дараараа ийла би тэлдэм дараа.
Чи миний төл тэтэм дараарай дарцсан. Перфект. Би засаад их тэтэм нахтаа. Хм. Чи тэтэм минь хатам байгуул. За энэ юу вэ ёо? Энэ л жинхэнэ заан уу? Хэдэ тэний хатагай мэ. Хох юм тий. Тав. Тавыг тарч. Өгөө тэтэм. За тэтэм. Иши. Бигүүд тарчдээ. Энэ одоо юу вэ? Поланд их шүүд. Юу илээ? Индонези илүү юу илээ? Поланд илүү, Индонези илүү. Зөвхөн нэг Поланд Үчигтэй гоё. Тэгтээ. Дүрө. Индонез илүү зэрэг би ингээд. Тэр гоё дуус. Дүдүйг уу. Ага. Сэнийх би минийх Сэнийх минийх үсэн. Онгоо. Сэнийг цагаа юм тий. Тэ цаа сүйлэх юм. Тийм үсэн. Йоо ихтэй та бас байдаг. Эмбэна. Ямар ч бэлгээ үү. Багтч дүрхчин. Энэ үүдээг юу? Яа юм уу? Ага дүрэн үүдээг. Тав. Дүрх тэл дүнхсэнгүй шүү дээ. Энэ гоё битээ аваа юм шиг. Заггүйс. Ютуб надаа хүч. Би чамд төтлөө. Би чамд төтсөн. Дээс хань юу? Гүн надаа хүч. Би чамд төтсөн. Би чамд төтсөн. Та хана ой. Энэ дэхгүй. Чи хин төтсөн. Өөртөө өгдөгтэй ах. Мацан бита бижи вай. Гин ялчлаа шүү. Харити тавхо. Сүүн. Хата. Дэлч майк. Хоко. На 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 на. Тох на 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 на. Аташ тусаа. Бүнэн баг минийс. Аха. Бёсах. Опа, тэмин чи. Би энэ дуудалч юм. Э дуудалч юм. Дэндэн ту. Айон дот го до си оф тин ю гот май хаат. Ух, я.